энэ өдрийн мэнд хүргэе. Энэ сайдас нэг хитэн асуулт асууя. Яг хөө ингээд Улсын салбарын хөрөнгө оруулалтууд нэлээд хэмжээ нэмэгдсэн. Гэхдээ энэ асуудал бол байсан хэвээр л байгаа. Яг өнгөрсөн одоо энэ 22 онд цэцэрлэгийн асуулыг шийдсэнтэй адилхан бидний хотын энэ сургуулийн асуулыг яг адилхан хэмжээ шийдэхгүй бол энэ төгжрлийн нэлээд том хэсэг нь сургуультай холбоотой нь одоо тааш харж байгаах, бий харж байгаах сайда. Хамар хүрээгээр хүүхдүүд сургуультай явахгүй байна. Нааша цааша зөөж байна. Энэ том том хотхнуудад сургууль цэцэрлэгийн асуулын шийдэхгүй гөрчлөлтүүд нь өгсөн байна. Тэгээ улсын сургууль руу нэг бол зөөдөг, нэг бол одоо хувийн сургууль руу хүүхдүүдээ зөөдөг. Нэг ийм асуудал үүсчихэл байна л да. Энэ асуудлыг ер нь хэзээ яаж зөвцөлөх вэ? Одоо ингээд хотын гишүүд бид чинь ингээд дан дангаараа ингээд гүүгэл энэ асуултыг шийдэж чадахгүй байна. Гэхдээ алтаа отхом отхом ингээд одоо өглөг болсон ярьлаа. Энэ захын оролцоод ч сургууль цэцэрлэг нь хангалттай баригдахгүй байна. Энэ Улаанбаатар хотын нэг ангид одоо дунджаар 40-50 хүн сурч байна. Нэг анги. Тэгээ бид нар чинь нэг болоод байгаа ч юм шиг бүтээд байгаа ч юм шиг юм яриалаа. Хизээ яг асуулыг шийдэж дуусгах байсаа та. Энэ Улаанбаатар хот дээр нэг тусдны ажлын хэсэг гаргаад газар таа, тэр техникийн нөхцөлтөө нь тэр тухайн орон нутагт амьдарч байгаа хүүхдийн тоот нь уяад энэ сургууль цэцэрлэгийн нэг төлөвлөлтийн ажил ер нь хийж болдгүй юм уу? Яг го цэцэрлэгийн ажил бол болсон. Тэгээ нэг магадгүй одоо тэр нэг төлөвлөлтийн ажлаа хийчихвэл зарим нэг ажлыг нь одоо тэр хувийн ишлийн түншлэлийн сайны батсан хуулиар нь шийдээд зарим нэг нь одоо хөрөнгө оруулалтаар шийдээд ингээ явахгүй бол энэ чинь цаг хугацаа яваад байдаг. Энэ нааша цааша зөөснөс бол сургуулийн чанар, сургалтын чанар ингээ олон асуудлууд үүсэн хэвэрэл нь шүү дээ. Энэ алтан отохны асуулыг тань хэзээ шийдэх юм? Тэгээ энэ үр дүн суурилсан санхүүжилтийн талаар бидний сургууль цэцэрлэгийн захирлуудтай ч уулзлаа, багш нартай ч уулзлаа. Ер нь агс нь бол ойлгохгүй. Яг юун зориулаад нэг төсөнд байгаа ямар ямар юм тэр төсөнд суудсан байгааг ойлгохгүй байна шүү дээ. Тэг энэ асуудал бас нэг сургуульт өдрийн явуулаад энэ батлагдсан байгаа төсөө бас ямар юм хийсэн бэ гэдэг нь сайн сурчлагыг нь хийж өгөхгүй бол тэг өдрийн хийсэн ажил ингээ үр дүнгүй байгаад байгаа байхгүй. Тэг энэ асуулт өдрийн хариу авч дараа нь тодруулъя. За ган хоёр шин асуулт нь их хэмжээ сатарвал. За их хэмжээ сатарвалээ. За бид нар хэдийгээр хурд хэмжүүд шийдэд байгаа боловч нийслэлдэр хэд хэдэн одоо сургууль хэд хэдэн хороолт дээр үнэхээр одоо том хэрэгцээ шаардлагууд байна. За энийг дангаараа боловсрол шинжилгээ хааны юм шийдэхгүй. Шийдэж чадахгүй. За бодлогын хувьд одоо бид нар зөв төлөвлөлт хийх ёстой. Тантаа санал нэг байна. Өмнө бид нар чинь үндсэндээ ингээд нэгдүгээр төлөвлөлт байхгүйсэн. Хоёрдугаар төсөв батлахтаа одоо тухайн орон нутгийн эрэлт хэрэгцээ гэдэг юм уу тухайн дүүрэг хороондуудын эрэлт хэрэгцээнээр биш тухайн гишүүдийн лоббигоор төсөв батлагддаг байсан. Энийг бид нар бүгдээрээ мэдчихэв. Газаргүй сургууль, газаргүй цэцэрлэг төсөв нь байгаад байдаг хэрэгжиж чаддгүй ийм одоо нөхцөл байдлууд биднэрт байсан. За бид нар газар зүйн мэдээллийн систем дээр үндэслэн эсвэл маппинг гэдэг энэ төлөвлөлтүүдийг одоо хийж яг нийслэлийн Баянзүрх дүүрэг, нийслэлийн Баянгол дүүрэг, Хангол дүүрэг дээр яг хичнээн сургууль цэцэрлэг ойрын хугацаанд хэрэгцээтэй байгаа юм бэ гэдэг төлөвлөлтүүдийг хийж байна. Яг энэ газар зүйн мэдээллийн систем гэдэг энэ системийг хийхэд нэг жилийн дотор энэ систем бий болчихдгүй юм байна нэгдүгээрт. За хоёрдугаарт энэ дата яг бодтоо эрэлт хэрэгцээнүүдийн мэдээллүүдийг ийг гаргаж авахд одоо төрийн байгууллагуудын ажлын хөдөлтөө маш их чухал байна. Ер нь бол ингэж боловсрол шинжилгээ хааны яамтайгаа хамтарч нийслэлийн боловсролын газар хамтарч ажиллаж байсан анхны тохиолдол нь энэ жил болов гэж би бодож байна. Энэ жил болов. Нийслэлийн боловсролын газрын даргаыг ийг одоо яг энэ боловсролынхын салбараас хүн тавьсан учраас өнөөдөр энэ яг боловсролынхаа яамтай одоо хамтарч ажиллах энэ боломжууд нь бий болчих. Тийм ч учраас өнөөдөр ямар ч байсан одоо Баянгол дүүрэг дээр хаана яг ямар сургууль цэцэрлэгүүд шаардлагатай байгаа юм. Баянзүрх дүүрэг дээр юутай байгаа юм гэдэг дүр зургууд одоо л гарч эхэлж байна. Нэг жил одоо ажил аваад өргөс авсан юм шиг олон жилийн өвжирсэн ажлыг
яг одоо хийгээд хэрэгжүүлээд үр дүн гаргах чинь гэдэг бол энэ гинэн төсөөлөл. Гинэн төсөөлөл. За тэгэхээр чамлахаар чан гатах гэдэг шиг одоо энэ жил бол ямар ч байсан бид нар цэцэрлэгийн асуудлыг шийдсэн. Шийдэж болдгийм байна гэдгийг бид нар харууллаа. За цаашлаад бид нар энэ баг сургуулийн асуудлуудыг яг энэ цэцэрлэгийн хороолын нэг давхарт хийсэнтэй адилханар баг сургуулийг цэцэрлэг баг сургуулийн цогцлогын хэлбэрээр хөгжүүлэх ийм хэрэгцээ шаардлагууд нь байна. Ер нь шийдлүүд нь бас энэ юм болов уу гэж харж байгаа. Бид нар ер нь энэ сургуулийн хев шинжийнхээ асуудлуудыг нэг эргэж харахгүй бол бүгдээрээ одоо ингээд 12 жилийн сургуулийн тогтолцоотой нэг ангид одоо хөдөө орон нутгт дээр баг үндсэндээ 4-5 хүүхдээ а тэгсэн мөртлөө нийслэлтэр нэг ангид 40-50 хүүхдээ энэ сургуулийн тогтолцоог явж ирсэн байна. За тэгэхээр энэ тогтолцооны асуудал учраас энийгээ бид нар ер нь эргэж харах зайлшгүй шаардлагатай юм байна. Аль төрөг хороолууд дээр төвлөрсөн хороолууд дээр одоо цэцэрлэг баг сургуулийн зохицуулт бүрийг хэвстэй аль нь дээр нь дунд сургууль аль нь дээр нь ахлах сургуулийн төрөлдсөн сургууль болгож хөгжих хэвстэй юм байна гэдэг дээр энэ тодорхой эрх зүйн шинжилж хэсэв бид нарт хэрэгтэй байгаа. Ер нь сургуулийг төрөлжүүлж хөгжүүлэх энэ эрх зүйн өнөөдөр байхгүй. Одоо боловсролын хуулиа би урд нь баталж өгөж гэж хэлээд байгаа чинь л энэ. Тэгээ би энд дээр нэг тийм чанга дуугаар үг хэлэх шаардлага байхгүй л дээ. Асуудлуудыг бүгдийг нь мэдж гэн ойлгож гэн. Тэр ийм одоо тодорхой асуудлуудыг ингээд нэг жилийн дотор үргэс авсан юм шиг ингэж хийж чадна гэж байхгүй шүү дээ. Гавь гүшүүн. Таныг одоо би талархаж байгаа 22 оны төсөв одоо манай боловсролын салбарын шинжилтийн үр дүнд суурилсан санхүүжилтийн ийг одоо ажлын хэсгийн ахлаж энэ төсөв батлууд маш чухал үүрэг оройл гүйцэтгсэн. Тэр утгаараа одоо тодорхой юу шаардж байгааг хэрэгжилж шаардж байгааг би одоо ойлгож байна. А гэхдээ өнөөдөр яг эргээд харахад манай сургуулийн менежмент сургуулийн удирдлагууд яг улс төрийн томилгоогоор явсан учраас өнөөдөр яг бидний яг хүсчүүлж байгаа хэрэгжилт анхны шатн дээр очиж унаж байна. Яг л мэрэгжлийн өнөөдөр удирдлага алах. Тэрийг хэрэгжүүлэх хүсэл тэр тэмүүлэл алах. Тийм учраас энэ хугацаанд бол одоо яг бид нар энэ үр дүнд суурилсан санхүүжилтийг анхны шатны Юу нэг яг өвнөг гол юм нөгөө гав гүшин асуугаад байгаа. Үр дүнд суурилсан санхүүжилтийг олгож байгаа байдал дээрээс энэ салбарынхандаа илүү ойлголт өгөх, мэдээлэл өгөх тал дээр илүү ажиллаач гэдэг асуултыг л санал тавиад л байна. За гав гүшин нотруул. Тэ энэ шат та нэг яг өөрө ховдөр ерөөс үлээж явах шаардлагагүй. Энэ бухимдал бол одоо энэ хотхнуудад амьдарч байгаа эцэг эхчүүдийн бухимдал. Алтай хотхонд одоо 14-15,000 иргэн амьдарч. Сургууль байхгүй. 90 оролт бас 10,000 иргэн амьдарч. Сургууль байхгүй. Гэх мэтлээ одоо Баянгол дүүргэд л Улаанбаатар хотын одоо тэр бослын хөлт дэмжрээ 8-7-д орсон явж байгаа байхгүй. Энэ өдр болгон шаардж байна. Би одоо энэ бухимдлыг нь одоо тэгээ танд уламжлахгүй бол энэ асуулыг яаж шийдэх юм бэ? Та нар одоо засаг дээр энэ асуулыг ярьмаар байна. Тэр төгжрлийн үндэсний хорон дээр энэ асуулыг ярьмаар байна. Бид нар энэ жил тэр нийслэл тэр хангалттай хэмжээнд төсөв тавьчихсан шүү дээ. Тэр автобус авах төсөвгөд 350-аар тэр хүн тавьчихсан. Өнгөрсөн жил 420 тэр хүн тавьчихсан. Тэгээ энэ газрынхан асуудал энэ хэдэн онд газрын За нэмэлт хариултыг сайд нэмж үгэй. За гаагийн гүшин нэг ойлгож байна ойлгож байна. Мэдээж энэ чинь ард түмний төлөөлөл ард түм нь бас мэдээж сонгогчд нь ингэж шахаж байгаа асуудлуудаа ярьж байгаа учраас би өнөхөр ойлгож байна. Тэгвэл гаагийн гүшин ийм юм байна. За ямар ч байсан бидний нэг акц дэвшил бол энэ жил бид нар бүх цэцэрлэг сургуулиудын газрын тоолгыг анхудаа хийсэн. Газрын тооллого. За хэдийгээр одоо нийт газруудынх нь 70-80% нь алдагдсан, улгаад алдагдсан гэсэн. Одоо ядгтаа байгаа энэ газрынх нь хэмжээгээр, энэ кадастрынх нь газрын хэмжээгээр одоо бид нар нэг төрийн өмчийн улс орон дээр нэг 900 орчим цэцэрлэг байгаа юм. За нийслэлтэр бол нэг 267 сургууль байгаа. За ингээд энэ сургуулиудын газрын асуудлуудыг одоо бид нар ямар ч хэсэн нэг тийш нь болгосон. За сая бид нар засгийн газар дээр манай яам одоо оруулж яг нөгөө томоохон хотхон барих зөвшөөрөл олгодог. Олгохдоо нөгөө нэг эхлээд тэр барилга архитектурын төлөвлөлт гэдэг юм авдаг юм байл. А тэрийг авахдаа За нэмэлт хариултыг За хямдлан сайд гүцээ тарай. Нэг шухал юм байна. Тэгэхээр энэ архитектур төлөвлөлтийн даалгавар авахдаа сургууль цэцэрлэгээ төлөвлөлдөг. А тэгэд яг нөгөө нэг юуныхаа барилга эхлэх
ёо зөвшөөрөл дээр болохоор тэр тоонууд нь нөгөө барилгынхаа явцад тэр тоонууд нь нөгөө барих хэвээр сургууль цэцэрлэгүүд нь одоо баригддаг. Тэгээ яг улсын комист авахтаа нөгөө баригдах хэвээр сургууль цэцэрлэгүүгээр хүлээгээд авчдаг нэг ийм л одоо хулгай байсан юм байл. Тийм учраас энийг цаашдаа бид нар одоо ингээд томоохон сургууль томоохон хороолол ороход заавалчгүй эхлээд тэр хороолын тодорхой хэсэг баригдсан тохиолдолд тэр сургууль цэцэрлэгүүдийн барьжээж хоёр дахь шат буюу гурав дахь шатныхаа хороолууд руу ордог. Ингээд улсын комисс хэсэгчилж хүлээж авдаг энэ тогтцоог бид нар сая Монгол Улсын засгийн газар дээр оруулж батлуулсан гавь гүшүүн. Тийм учраас цаашдаа бол одоо ингээд ирээдүйд бол би нэг юм том асуудал гарахгүй болов уу гэж бодож байгаа. Одоо бидний өмнө нь бол өнөөдөр үүсцэн байж байгаа томоохон одоо 100,000-аас дээш хүн амтай томоохон нөгөө төвлөрөл үүсцэн энэ хороолууд дээр л бид нар тодорхой шийдлүүд гаргах хэрэгтэй. Энэ шийдэл нь бол энэ жилийн цэцэрлэгийн шийдэл байх болов уу гэж бодож байна. Энийг дагсан одоо цэцэрлэг багц сургуулийн яг одоо төрөлжүүлж яг тэр хамрын сурах тойрогд нь одоо суралцуулах хүүхд боломжийг хүүхдүүд олгосон ийм төлөвлөлт байх болов уу гэж бодож байна. Нэгдүгээрт. За хоёрдугаарт бол энэ school map буюу газар зүйн мэдээллийн дээр тэр төлөвлөсөн энэ төлөвлөлтүүдийг бид нар зөв хийж сургууль цэцэрлэгийн хэв шинжүүдийг зөв одоо төлөвлөж чадах юм бол одоо яг өнөөдөр энэ нийслэлийн хэмжээнд байж байгаа нэг 3 ажлуу шилжих гээд байгаа нэг 20 гаруй сургууль байгаа. За энэ 20 гаруй сургуулиуд дээр бол дахин төлөвлөлтүүд хийх юм боломжууд нь бас байгаа болов уу гэж бодож байна. За ган хүш гүш тодруулъя. За би тэгэхээр зүг ойлгосон байна уу? Одоо Алтай хотхон ч гэдэг юм уу одоо үүндээ дүүцэх хэмжээнд том хотхон уу сургууль цэцэрлэгүү хотхнуудад. За одоо ихэнх цэцэрлэгт болсон баг. Сургуулиуд одоо хотхнуудад ядаж одоо 23 оны 9 сар гэхэд тэр баг сургуулийн асуудлыг адилхан шийдэж өгнө гэж ойлголоо. Зүг үү? Сайн та. За тая протокол тэмдэглүүлээд хариу өгч надад. Үе энэ протокол ялж байгаа чинь. За ингэ хэмтэн сайд. Гараа сонгогч нартай ярьж байгаа. Нэмэлт хариулт өгье. Зүгөө зүг. Одоо энэс өөр шийдэл байхгүй. Тэгээд сая бид нар чинь нөгөө төр хувийн түншлэлийн тухай хууль батлагдчих гарсан. За энэ дээр ингээд бид нар олон хугацаанд нөгөө барилга түрээслэх, санхүүгийн түрээслэх юм боломжууд байх болов уу гэж судалж байна. За хоёрдугаар асуудал бол энэ жил ер нь ямар ч дараа нэг яг Алтайд мөн бизтэй тий. Тэгээд энэ отхон дээр бид нар ер нь баг сургуулийг яг одоо энэ намар нөгөө цэцэрлэг шиг түрээслээд ингээд цэцэрлэг сургуулийн зохицуулалт хэлбэрээр ингээд 9 сарын одоо би танд хэлчихээ таа хугацаатай 9 сарын 1 гэхэд яг энэ хороол дээр ихний цэцэрлэг баг сургуулийн энэ одоо шин зохион байгуулалтуудыг хийх энэ боломж нь байгаа гэж харж байгаа.